Hi vlog. Та бүхэнд үзэж байгаа өдрийн мэндийг хүргэе. За, бид хоёр бүр яг дөнгөж боссон царайтай. Тэгээ сая босоод дэлгүүр орчоод тэгээ жоохон гэртээ хүнсний юм авчаад одоо хоолоо хийж идэх гэж байна. Тэгээ өнөөдөр бид хоёрын влогтой хамт байгаарай. Сая гараад ирсэн чинь бүр дараа хацар болоочлаа. Гадаа аймар салхитай. Хүйтэн байна. Тэгээ өнөөдөр бид хоёр ямар хоол хийх гэж байгаа вэ гэхлээр жигнэсэн гурилтай шөлтэй хоол. Бид хоёр сая юу авсан бэ гэхээр яг ийм том модон үзэм 4000 вон гэж хэлсэн. Тэгээ энийг мэргэд идэх юм гэсэн. За, сүү авсан. Мэдээж ногоотой шөл учир хүмүүс авсан. Тэгээд үгэрсэг байцаа. Ягаан байцаа. Ягаан байцаа. Банана, хүрэн манжин 1350. За, энэ болохоор бид хоёр панчааны дэлгүүр ороод өөрсдийнхөө идэх дуртай нэг панчан авсан тий. Энэ болохоор миний идэх дуртай үдийн. За, мэргэжлийнх болохоор нэг юм сонин. Энийг би буудын надаа гаасан загас шиг нэг юм. Тэгээ ийм панчаанууд 3000 гэдэг юм байна нэг юм. Оо ёо, гэрлийн асуудал тийм л үү. Сайн харанхуй. Бид хоёр банштай шүл хий гэж эхлээ ярьсан байхгүй юу тэгсэн чинь мэргэд жигнэсэн гурилтай шүл хийж идье гэснээ нэгэнтээ гурил зурхан жидэн банш хийчих гэдэг юм. Чи хэдэн банш хийх? Тэгээ 10 банш хийх. 10. Аа. Би тэгвэл 10. Тэгвэл хоёр чи тэгвэл хоёр мах гэрчих юм шүү дээ. Нэг нь баншны мах, нэг нь хоол. Чи тэгвэл гурилаар зав. Гурилаа зурч. Бэ бити. Биш ээ. Энэ чипсний сахарны хувь нь аймар бага юм шүү. Би яа. Хөө мянга ой дуу сонсоо. Би тэгвэл юмаа хийлээ шүү. Юу? Ахаа. Тийм. Ахаа өшиглөөд. Тэгээд Би махаа өшиглөөс өмнө угаас юм гаргаж. Чи гаргах. Яагаад би уус. Солонгост аймар салхитай тийм үү? Тий. Аймар салхитай байсан тий. Тийм ээ. Тийм үзэхгүй. Үгүй, дуу сонсохгүй. Ай юм сонс. Ай юм сонс. Нэг бол аяллаа нөлөөлөл. Нэг бол гоё юм. Наад чи үзсэн шүү дээ. Энд чинь би нөгөө нэг влог шүү дээ. Тийм үү. Чи зээ. Явтараа. Чиний эцэг мэргэн буудал гэсэн юм. Хаа. Тийм юм сонссон. Хаана? Сая байсан. Түүнээс хоёул яг хэнийхээ юу үзээ. Мандуул Мандуул тэгээ ойр ерөөс подкаст хийдэг шүү дээ. Мандука байна. Энийг үзье. Би бүр энийг чамайг сонсоосой Би сонссон авчихсан. Ямар худалч юм бэ? Чулуун муудалцахдаа үзсэн. Йоо. Тэгвэл би чамд энийг сонсгомоор байсан. Аа. Тийм. Мэдлэгээр жигүүрлэе. Mona English Bookstore. За. За гурлаа зүрээ. Сайн байцгаана уу манайхаан Little More podcast-ийн цаг шинэхэн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Энэ удаагийн дугаарын ерөнхий ивээн тэтгэгчээр Японы шингэн нөхөх эрдэст тос хамтран ажиллаж байна. Хэрвээ та тосол болон тариа хийх боломжгүй бөгөөд нярай болон бага насны хүүхдийн үйлдсэн гүйлгэсэн халуурсан тохиолдолд энэхүү шингэн нөхөх эрдэс тосыг хэрэглээрэй гэж зөвлөмөр байна. Байхгүй. Гэхдээ би дутаад байхгүй. Я мэргэд махаа зүтгэж эхэлж байна. Баншны махаа дутаж байна. Тэгээ баншны махаа дутаж байна. Лиг бол амар. Одоо би энд гурлаа зуурах гэж байна. Тэнгүүтээ эхлээд ясаа буцалгаад гэж бодож байна. Дулууны яс болон энэ нэг буруу яс байгаа. Энийг чанаад шөлөө гаргадаг. Эхлээ ороод ирэнгүүт яаж энийг автоматжуулах юм, яаж энийг AI ажиллуулах юм, энэ ажиллаад байгаа юм уу, ажиллахгүй байгаа юм уу гэдэг нэг бүх энэ нэг толгой болчихсон шүү дээ. Ажил бол. Тэгээд нэг айдан мөнгө зараад байдаг энэ зөв юм уу, буруу Одоо би юм уу? энэ Эсвэл нэг Одоо манай энийг яаж үнэ өсгөх вэ гэж ерөнхийдөө энэ процесс Ногоогоор гэсэн юм Манай туслах үйлчилгээгээр явна. Зарим нь яг өөрөө сурья гэж Ерөнхийдөө дандаа юм заяа. За тэгэхээр Монголд ажиллаж байгаа явсан би чинь сайн ажиллаж байсан гэсэн ер нь энд байхдаа их ур чадваруудаас сурсан. Ер нь өөрийн skill үүдийг хаанаас их Ямар бодож юм бэ ёо. Дандаа зүгээр нэг жижиг сажигтэй гар Би зүгээр нэг тийм Заяа бол ногоо могоо ажиллах тийм сургалт авсан. Гаднаас нөгөө нэг янз янзын сургалтууд авсан. Маш их нөгөө подкастуудаас сураад туршаад тэр нь сүүл рүүгээ би яг тэгэж явж байгаад нэг Хоёр санаа зүй подкаст сонсож байна. болд юм байна гэдэг Санаа зүй. Тэгээ тэнд очоод янз янзын сургалтууд аваад тэгээ би ингэж бодоод байсан байхгүй. Одоо гадны нөгөө нэг юм янз янзын амар янз янзын юм ингээл мундаг залуучууд байгаа шүү дээ. Европ, Америк эсвэл ингээд нөгөө Дубай мубай хавьцаа явж байдаг. Тэр хүмүүс ингээд community дээр нь ороод ингээд юм сураа явъя гэхлээр яаж юм яг тэр мод монголоор дуусдаг гэдэг одоо муухай үг гэдэг шүү дээ. Яг жоохон муухай юм шиг гэрнэ. Одоо би хийгээ явж байгаа нэг амар олон ажиллаад байгаа. Айл үжээ болоод дуусч байгаа юм. Дөнгөж орж ирж байгаа ч юм уу те. Тэр нэг юм ажиглагдсан. Тэгэхээр яг одоо ингээд Монголд ажиллаж байгаа нэг юм аргууд нь шүү дээ. Бизнес дээр ч юм уу, хүмүүсийн ad явуулдаг ч юм уу. Хулгайн банш. Айл үжээ Америкт ч юм уу, Европын орнуудад яваад дуусаад тэрнээс залхсан юмнууд нэг орж ирдэг юм л. Бараг жил 2 жил. Тэгээ би ямар муухай байрлал. Би бүр амар олон юм ажилласан би. Тэгэхээр тэр юу аягүй чухал надад зүгээр санагдсан. Миний хувьд. Тийм. Дижиталаар Одоо шүлнийхээ энэ хэсгийг ингээ аваад хаях хэрэгтэй. Нэг юм бүрдүүлснээрээ Энэ ингээд хамгийн муухай юмнууд нь. Шаардлагагүйгээр яг өөрийнхөө юм орон зай бүрдүүлж болно. За компани За баншаа ичээд түр хөргөгчиндөө ичлээ. Энд нэг таваг, тэгээ энд нэг таваг. Гэтэ арилгасан ногоо. Одоо гурлаа үлдээд шүлэг буцалсаар байна. Мэргэд энэ сууж. байгаа юмнуудыг амар тодорхой ойлгох. Янз бүрийн. За гурлаа чигнэчлээ. За хоол болсон. Сайхан шөл ёстой хоол идмээр санагддаг болсон байна. Өнөөдөр тэгээ сэрэг өдөр болохоор гоё шөлтэй бол идье гэж бодоод хоёр сайхан шөлтэй хоол идлээ. Тэгээ жирэмсэн гурил. Харин тийм. За тэгээд энийг хоёр яас. Энэ тайл гэхээр энийхээ оронд л биш үү би. За. 밥 먹자. 밥 먹자. Банштай Ясны шүл. Яг ясны шүл. Гоё биз. Мм. Амар гоё. Ямар ч амтлагч юм байхгүй тий. Чи наа бууданд чи юу болсон бэ? Шүлний нөгөө нэг юм бууц ч гэж. Банш гэж. Би энэ банштай шүлийг баншийг нэштэй. Гурдлын амар зузаан идэх дуртай байдаг байхгүй юу? Яагаад гэж хэлэх үү? Яагаад? Одоо ингээ баншнууд нь бүгд ингээд ингэсэн байгаа сте. Аа нөгөө задарчдаг жоо. Удаан буцалгаад тэгдэг. Тэгэлгүй. Тэр бүгд биш шүү дээ би. Энэ минь зүгээр л байгаа сте. Үгүй бүгд аа. Нэг ч бүтэн банш болох юм. Тэд тэр гол нь баншных нь ингээд доторх шүүсийг нь уухаар гоё идэх. Тийм үү. Амар халуун шүүс. Энэ ганц. Би чи өөрөө. Чи нэг тий энэ махгүй юм байна. Чи өөрөө сонгох. Энэ мах байхгүй. Чи сонгох. Би сонгоогүй. Гэ чи сонгох юм. Энэ чиний сонголт. Яа, юу гэсэн Энэ цаанасаа чиний хувь тавилангийн сонголт. Хувь тавилангийн. Энэ бас биш ээ наа би. Баярлалаа. Чи махыг идсэн байна. Байгаа. Хоёулаа дараа нь би мах захиалахдаа өөртөө гоё үхрийн авирга захиалах уу? Аа. Хаяа. Аа. Энэ нөгөө бэлэн ирсэн мах штэ. Тэгээд хаяа идэх гоё юм тий яс. Энэ одоо юу юм яасан? Нөө. 74 4. Энэ яг хавирга байна штэ би. Хавирганы дээд л хэсэг байдаг штэ. За. Тэр дээд юм толгой. Тийм. Яг тэр нь. Тэрийг ингээ бүгдийг тариа идэх. Үхрийн үү? Аа. Үхрийн авирга юм том штэ. Аа. Би ингээд яс идэн штэ. Аа. Тэгэнгүүт тэрнээс ямар яс идэх дуртай гэж ингээд нэг шилбэний яс идэх штэ. Аа. Тэр идэх дуртай нэг шагаатай. Аа. Чи Би хамаагүй. Би хонины мах л биш бол. Гоё. Хонь махгүй штэ. Хонь ямаа. Нэ мах л биш бол. Тэр чи хонины хорхой байвал идэхгүй юм уу? Аа. Хөдөө очиод хонины авирга хорхой гэсэн хорхой морхой хийж аймар дургүй шүү дээ. Тийм нөр ямааны бодог модог гэдэг. Тэрсэн Монгол алдсан. Аймар ихийг идэж чаддаггүй байхгүй. Тэр нэг авирга мавирга идэл болж. Гэтэ хорхойг аймар гоё шүү дээ. Би нь хэдэн дургүй. Тэгвэл толгой. Би чамд нэг нууц хэлэх үү? Ачаасанд байдаг хахад штэ. Чи ингээ гэдэс идэх дургүй штэ. Тэгээ би гэдсэнд аймар дуртай штэ. Тэгээд чамайг дээр ажилдаа очиж орж байгаа ганцаараа гэдэс авч идээ. За нөө Монгол дэлгүүрээс ороод. Тэнгүүтээ газ бүгдийг идэнгүүт чамайг ирэхээс өмнө хамаг тогоо шанд гав гаагаад л чи идээд юм шиг болох. Чамд аймар юм би. Тэгээ би бүгдийг идсэн. Яг гэдэс дэлбэрчихсэн шүү. Тэгээ хоёроор нь жоох үлдээч гэхээр чи гэдэс идсэн юм уу гэх. Чи тэгээ бүгдээр идсэн биз дээ. За нэг л удаа байсан. Би тэ. Хм? Тэгэл яг бүтэрсэн би. Чи намайг тэр надад өөрөө бүдүүн гэх. Тэгээ би ясаа юу шүү дээ. Сайн мөлжих хэрэгтэй байлээ шүү дээ. Ингэж мөнгө үлдээхгүй. Юу ч болох мөлжиж. Би ер нь мөлжиж дуусаад байна л даа. Ер нь манай эмээн тэр ингээд ясмас дутуу мөлжиж хайцсан байл аймар сайн байсан шүү дээ. Bye. Баяртай. А тийм юм гэнэт дуусгаж мусгаад байсан. байсан чөлөөтэй. За ямар та бүхэндээ бэлдэж надад загнуулаад. Биш юу. Загнуулаад бэлдчихлээ. Хажууд нэг багш шиг л явжсан да. Хажуунаас нь хараад л нэг. Ерөөсөө юм хийхгүй тэгэхгүй бол. Би тэгээ энэ Заяагийн хичээл хийж байгааг ажиглаа сууж юм. Тэгээд тэнд яг хичээл хийгээ сууж байгаа. Одоо бичиж дуустай өнтэй шалгуул. Бичиж дуусч надад шалгуул. Тэгэл байж юм да. Би ч яах вэ? Кино үзэх гээл. Чи ком дээр сонгож яасан. Чамайг чиний хичээлийг шалгачаа тэгээ ком дээр Заяагийн бичсэнийг шалгачаад тэгээ ком дээр сууж байгаа. Миний үс гоё байна уу?. Аа, сайн байна. Тэр чи энийг аваарай заяа. Яа. Яа, тэгэж за би жаа. Юу надад дахиад нэг үлдсэн шүү. Би ичээс хацаагүй амар алгац. Надад ер нь яг оролцсон яг хацсан дээр ч орсон шүү. 지금 나랑 섹스를 하자는 거지. Яа. Яа, чи бүтэхгүй. 우리 원래 처음 Чи ч гэсэн бүт. За. Би чи гараа олоод Би нэг нүдэ ачиж нүд өвчсөн болохоор мэдлээ ч. 서로 맞는지 아닌지 빨리 알려. Яах гээд байгаа. За, унсан ч нэг хөдөхгүй шүү дээ. Энийг л наач ийшээ явж байгаа. За. Би хооллоо орчвол яах юм? Юу гэсэн бэ? Миний орвол яах вэ? За. Би наахгүй. За, баярлалаа. Чи хоолоос шийдэж оруулчихлаа. За, орой. Яг гарчвал яах юм бэ? За, ямар 그러진 않았겠죠. 물론 그렇다고 무조건 섹스할 일은 없겠지만. Чи оруулаа. За, болио. За, би нэрээс яах. Унгаж. За. Ой, нааша газар унасан шүү дээ. Зүгээр ээ яах. Одоо. 더 알아갈 필요가 없는 여자한테 술값을 За, болио. Хоолоороо болио. Аа. Тэр хавччих. Тэр.